Улаанбаатарт маань 20 цаг 15 минут болсон байна. За манай орой хөтөлбөр маань орой минь нэвтрүүлгээрээ танд үргэлжлэн хүрч байна. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор философч Молор Эрдэн манай студид төрөлцөж ирээд байна. Орой минь. Орой минь. Зия. За манай нэвтрүүлгийг мэддэг баха дуу тавьдаг. Хамгийнхаа дуртай дуу тий. Хамгийнхаа дуртай дууг тавьдаг. Яагаад тэгэл тэр дунд сонсох дуртай болсон яасан ийсин гэл яриа өрнөх бах. Аа. Тэг ямар дуу санал болгож байна? Би Германы алфавит чуулгыг Forever Young гэж дуу сонгосон. Аа. Тий. Тэг энэ дуу сонсдог гэсэн үү? Тий, энэ дуу яхаа оюутан үед, яг одоо бидний оюутан үед алфавит гэж ийм new wave гэсэн ийм шин урсгалын шин залуу үе хөгжмийн тавцанд гарч ирж байсан баггүй юу? Хууч нөгөө Beatles, эсвэл одоо урт төстэй, джинстэй, хос джинстэй залуучууд ингээл хард роктой л орилж гашгирдаг байсан шүү дээ. Тэр чинь хоцрогдоод ерөнхийдөө үсээ засчихсан гэх цэвэрхэн хувцалсан. Тийм үү? Тэгээд энэ дуу хөгжим нь маш их одоо тийм электроник орсон, орчин үеийн аяс орсон, аялгуун бас их тийм нэг шинэлэг, тийм цоо шин үе гарч ирж байсан. Тэрний одоо яг өмнө хамгийн одоо урд энэ алфавит гэж чуулга гарч ирж байсан. Тэр үед Спандау балет гэж байла. Нөгөө аха тэр гэл янз бүрийн шинэ үеийн тийм сонин шинэлэг залуучууд гарч ирж байсан шүү дээ. Цэвэрхэн хувцастай цэвэрхэн хувцалчихсан. Тий. Тэгээд тэр үед гарч ирж байсан. Тэгээд тэр үед дуунууд их гоё, алфавитийн дуунууд сонсоход их тийм үгсэн их хөнгөн. Тэгээд амьдралд их ойр. Тэр тухайн үед сонсоод алфавитийг ер нь маш их шүтчихсэн. Тэг пензин ч удаа авч яла. Өөр гоё гоё дуунууд бий альфабили. Нэг ин Japan энэ төр гээд гоё дуунууд бий. Forever Young гэдэг ч одоо мөнхийн залуугаараа. Чи Forever яг нь мөнх гэдэг үг чинь нэг тийм яруу нэргийн үг болчиход байгаа юм аа. Зөв яг нь өргөлж ерөн сайхан залуугаараа байх юм зал гэсэн үг. Одоо тэр мөнхийн үрдийн гэж нэг муухай өгнөд нь шүү дээ. Тэг энэ төр гээд хэрэг хэрэггүй. Вэр л тий өргөлж ингэ сайхан залуугаараа байх юмсан гэсэн нэг тийм хүний хүсэл байхгүй бид хин ч гэж хүсдэг шүү дээ. Тэг мэдээж одоо хорвогийн зам байгалийн замаар бид бол дэндүү богдох настай. Тий, одоо хичнээн ч мөрөөдөөд, хичнээн ч хойд нас зохоогоод, хичнээн ч деваач нь зохоогоод одоо даанч боломжгүй те. Тий. Тэгтээ бас одоо биологийн бие махбодийнхаа хувьд хөгширсэн ч гэсэн оюуны төвшөнд, сэтгэлийн төвшөнд, мэдрэмжийн төвшөнд залуугаараа байх бол бас сайхан. Тийм бас боломжгүй болов уу, тийм ээ. Үргэлж залуугаараа шинийг бодож, урагшаа тэмүүлж, тийм ээ. Залуу хүмүүстэй дандаа ажиллаж, залуу хүмүүстэй харьцаж, тэднийг одоо ямар сэтгэлгээний болон бодол ухамсар боловсролын төвшөнд байна. Тэрнээс бас хоцорчихгүй шиг хамт одоо алхах. Тийм үү? Одоо энэ компьютер, интернет, шин одоо техник технологиуд гарч ирж байна шүү дээ. Ядаж одоо нэг гар утсыг тэдний төвшөнд нэг хүрдгүү маа гэхэд тийм ээ бас нэг хэрэглээ сурчих. Одоо энэ бүгд чинь бол бас л хүн залуугаараа л байх гэсэн нэг хүсэл шүү дээ. Би бас яг надтай ч аягүй санал нийлдэг байхгүй. Яг гэх юм бол би одоо шинэ аппликейшн гарч ирвэл одоо дүүнэрээс асуу шүү дээ. Асуулгүй яах вэ? Миний яаж тий. Тий. Ерөөсөө энэ хүмүүс чинь нэг тийм өөрийгөө маш их эрт тэтгэврт гаргаад хөгшин болчихдог байхгүй юу? Би одоо хөгшин юм чинь нам ушаад яах юм? Боловсролтой болоод яах юм? Мэдлэгтэй болоод яах юм? Энэ техник технологич одоо надаас хол юм. Одоо өнгөрсөн ч гэдэг юм уу? Одоо тэгж ерөөсөө болохгүй. Хүн бол үргэлжил тэр сониуч хүүхэд насныхаа сониуч цанг ерөөс алдаж болохгүй байхгүй юу? Тэгээ одоо физикч Эйнштейн хэлсэн байдаг шүү дээ. Та ягаад одоо физикт ийм нээлтүүд хийсэн бэ гэсэн чинь оо би одоо хүүхэд насныхаа тэр сониуч цанг алдаагүй. Тэг үргэлж шинийг ингэ сонирхчихсан. Хизээш одоо өөртөө сэтгэл ханаагүй. Өөрийгөө болчлоо. Би бүгдийг мэдчлээ гээгүй. Одоо даруухан байж үргэлж сонирхож шинийг сонирхож явж исэн учраас би үргэлж шинийг одоо нээж шинтэй танилцж өөрийгөө хөгжүүлж явсан. Тэрнээс би хаа нэгэн газар миний хөгжил зогсоогүй гэж байгаа юм. Хүмүүсээс хүмүүст одоо хэлэхэд өөрийнхөө хөгжлийг зогсоож болохгүй. Үргэлжил урагшилж, дэвшилж, дэвшиж тийм үү? Зүтгэж хичээх хэрэгтэй. Ер нь бол одоо 21 дугаар зун өнөөдөр их сонин болчлоо шүү дээ. Ер нь бол 1 дугаар сонин байна. 2 дугаарт сайхан биш шүү дээ. Яг бол шинэ техник технологи интернет рүү ороод үзье гэсэн номоо харж болж байна. Тийм урд нь боломжгүй байсан номнуудыг интернет рүү ороод авчиж байна. Датаж аваад уншиж байна. Тийм үе ямар их мэдээлэл байна. Тэр мэдээллийн дотор
орж тэндээс шин шин юм сурах хэрэгтэй байхгүй юу? Тэрээс одоо зөвхөн одоо яаж торт хийдэг, яаж салат хийдэг гэрэ, тийм үү? Интернэтэд солилцоод авах чинь тэр бол яг итгэх юм шүү дээ. Тийм тэрний тэрэнд одоо цагаа үрж яхаар харин би ийм юм мэдлээ, урд нь энийг мэддгүй байсан. Би ийм боломжтой боллоо. Урд нь энийг одоо тийм сонирхтгүй байсан. Тийм 10 жил байхдаа би математикт муу байсан. Сая би интернет руу ороод гадаадын математикийн хичээлүүд, математикийн номыг ингээд харсан чинь ойлгоод их сонирхолтой юм байна шүү дээ. Тухайн үед би сонирхдаггүй байсан. Өнөөдөр би яагаад сонирхож болохгүй гэж. Тийм шүү. Миний тэр эрхийг хэн хаагаад байгаа юм. Тийм ээ сте. Тийм. Уран зохиолын номууд байна. Тийм өмнө би одоо англи хэл дээр ном уншиж чадахгүй байх гэж айдаг байсан. Англи хэл чинь нэг л их том л хязгааргүй том юм. Тийм үү? Big Mazi-гаас цаашгүй байла би чинь. Тэгсэн чинь сая ингээд англи хэл дээр урмааны ихний үгэд хууц ингээд харсан чинь таньдаг үгнүүд харагдаад уншаад ойлгооч байх шиг. Ингээд ингээд хүн чинь ингээд урагшлах хэрэгтэй байхгүй юу? Зоригтой байх хэрэгтэй. Тэр нь бол мэдлэг боловсролт бол хүм бол маш их одоо зоригтой байж ижил яаж шүү дээ. Тэрээс одоо хулчигаа дэвэл өгчихгүй шүү дээ. Үнэн үнэн. А хүн хөгчихгүй байна гэдэг чинь маш их аюултай байдаг байхгүй юу? Нийгэмд. Тий. Нийгэмд хөгжөөгүй боловсроогүй хүмүүс чинь маш их дараатай байдаг байхгүй юу? Нөгөө хөгчсөн боловсролснуудыгаа урагшлахад нь саад болоод байдаг байхгүй юу? Аа. Тий. Тиймээс боловсролгүй хүмүүс бол нийгэмд маш их халтай. Тий. Хөгжөөгүй хүмүүс төгчлөр яах юм боловсруулаар яах юм гэдэг чинь нөгөө хөгжсөн боловсрсан залуу үе шинэ үе юм уу тэр одоо боловсролтой хүмүүстэй маш их саад болдог маш их гайтай байдаг одоо бид нар улс төрч хардаг шүү дээ тийм үү боловсролгүй байх ямар их гайтай юм бэ гэдэг энэ улс төрчдийн жишээр харж байгаа шүү дээ за хоёул дуугаа тайх уу за тэгье за тэгье за өргөл залуу бай гэсэн дээ одоо хоёула тийм үү за яг би биологийн бие маа тийм үү яг хэдэн жилээр явцсан байх Тэгэхдээ бидний одоо тарих ухаан тийм үү сэтгэл маань бол үргэлж залуугаараа гэж одоо хоёлаа уриалж тийм үү энэ дуг тавьж байгаа үсттэй. За тийм байх. Яа. За forever young гэдэг повили. Сайхан байна. Хамтлын дуг хамтдаа сонслоо. Тийм ээ. Энэ бас 80-аад оны яг дундуур. Дундуур тий одоо new wave гэдэг шинэ урсгал. Шинэ үеийн хэр үеийг гарч ирж байсан. Үйд тий одоо. Чагсаалын өмнө явж байсан хамтлаг л да. Аха. Юу би хоёлаа өмнө нэг уулзчихсан санжилгаа үсттэй. Тий, санжаа. Тий, хоёлаа нэг газар сууж жоохон бас ярилцсан. Тэгээ тэн дээр ярин дээр их гоё надад юу сонсох санагдсан гэх юм бол нөө баг багта та чинь Паул Герчагн их урдчиг таалагддаг байсан гэж тэр тий, Паул Герчагны киног үзэж, зохиолыг уншиж, болд гэрэлтсэн үстэй. Тий. Как Сакалиалис стайл гэдэг тийм үү? Тий, Островский. Тий, тэгээд яг уу намайг бас баг бахад нэг темирхүү ойролцоо царайтай гэж Герчагн гэнтер гэж бас хочилдог байсан баг. Аа, за. Тий, тий. Баг бахад бас нэг тиймэг чүргэр тийм үү? Шүвис нүртэй тийм цагаан царайтай байхгүй юу да? Аа, за, за, за. Аха. Ер нь хүн тэгээд яг тэр дурайдаг хүсдэг юм а одоо өөр эрэхгүй яг тийшээ тэмүүлдэг юм болов гэж би боддог юм шиг. Ялангуяа эрэхтэй хүмүүсд бол үлгэр жишээ маш хэрэгтэй лээ үлгэр жишээ. Тийм үү. А тэгээд тэр үлгэр жишээ хүмүүс маань нэг заавал нэг дуучин юм уу тамирчин байх. Тэр хэтрэх хязгаарлагдмал тэр тамирчны үеийн дуусчих юм уу эсвэл хар тамхи хэрэгжих юм болвол үлгэр жишээ биш болчих юм. За дуучин одоо яадаг ээ ариг угаад гачи гачи юм яриад ингээд одоо ёсортхонгүй үйл ажиллагаа хийх юм бол нөгөө үлгэрч шиш нураа унтчих واخгүй. Тий. За аавара үлгэрч шиш бол бүр шал дэмий. Тий өдөртөө тэргүй аав болол юу учраас эрэгтэй хүмүүсд бол ерөөхдөө жоохон халтаа байдаг юм. Тийм учраас болж игвэл их тийм өндөр төвшний хүрхэд нилэн хэцүү. Тийм л оюуны төвшөнд үлгэрчтэй байх юм бол эсвэл одоо зөрг хатуужилтай амьдралд төсвөртэй тийм хүмүүсээр багасаа одоо үлгэрч шиш хийж бол тэр чинь амьдрал маш их одоо авч явдаг л да. Тухайн миний одоо ер нь хоёр юм надад бол маш их нөлөөсөн байдаг юм. Тэр нэг нь тэр Герчагн, тэр одоо их дэсвүртэй байх, хатуужилтай байх. Тийм үү? Тэгээ нэгдүгээрт, хоёрдугаарт тэр өөрийн гэсэн тэр хүсэл биелүүлэхийн тулд юунаас шантрахгүй. Тий. Тэр Герчагны дүр нөгөөдөд нь тэр Английн нэг Войнич гэдэг нэгтэйг нэг цохолч байдаг байсан. Аа тий. Овод. Овод. Овод гэдэг тий. Тий, тий. Сайн санаж байна. За, Оводыг бол би одоо уншаад тэр аав нь харлам байдаг үсттэй. Хамлам. Хамлам. Хамламын одоо нууцхуу байхгүй юу? Тий. Нууцхуу тий. Нууцхуугийн чинь юу гэж хэлдэг штэ? Бастард гэж хэлдэг байхгүй юу? Одоо бид нар бол ойлгч гэж буруу орчуулад байдгийн. Тэгээ бастард гэдэг чинь нууцхуу.
Нууц хөөг тэгж хэлдэг юм. Тийм мэрэгжлийн үг нь бас таард байна. Тэгэхээр чи тий. Тэгэхээр одоо тий одоо хаадуудын нууц хөөг гэсэн бас таард гэдэг тий. Тийм манайхан одоо юу гэдэг чи юу юу бас таардыг нөгөө жонон гуйлагч ингээд дэдэг штэ. Тэр дээр буруу орчуулсан багхгүй юу? Тий. Тэр чи нөгөө үе залгамжлах хүү байж штэ. Одоо тэрний үе залгамжлах байж хад гинт нууц хүүнд гараад ирж байгаа багхгүй юу? Би таны бас хүү штэ. Тэр яг би бас таныг залхамжуулж болохгүй гээд. Тэгээ тэр жонон тэр хин хоёр чинь бастард хоёр чинь өрсөлддөг. Тэг. Ер нь бол ийм түүхтэй л бастардын дүүг. Маш гоё үг шүү дээ бастард гэдэг. Тийм муу үг биш. Бид нар л мухаагаар орчуулад байдаг. Ер нь бид ч одоо орчуулах гэж оршуулдаг шүү дээ. Сайхан сайхан хөндөрлөлтний нэр томьёо өгөгдөнүүдийг. Тэгээд тэр овод. Нууцаа. Тийм овод чинь одоо багдаа уншаад тэр бас тэр хүү нууц хүм өртлөө одоо ээжтэйг амьдэрдэг. Тэгээд өөрөө тэр хүсэл тэр зориг тэмцэгч тэр чанар нь багасаа тийм одоо чанартай байсан. Тэр нь одоо авч авсаргаад том хөсгөлж болдог л доо. Тий. Тий, том хөсгөлж болдог шүү дээ. Тий. Тэгээд тэр зохиолыг уншаад тэр нөгөө бариг сүм хийдэд баригдаад тэгээд шорон дотор нөгөө хүлэгдээд баньс чинь хэвтэж байгаа байхгүй юу шоронгийн орон дээр тэгж явах та тэрний тэр бодол өөртөө ярьж байгаа ганцаараа байхдаа өөртөө ярьж байгаа тэр ярины маш гоё байхгүй юу тийм үү одоо тий одоо би одоо ийм байдалд ирсэн байна тэглэгээд одоо намайг хинч одоо миний биеийг хүн гэд гинжилж болно миний биеийг хүн хорж болно гэтээ миний ухаан миний зориг хатуужил миний толгойд байгаа тэр тийм үү тэр чадваруудыг бол хинч хорж чадахгүй тийм миний бодох чадварыг хүн оройг байхад би бол эргчлөөтэй гэж байгаа байхгүй тэр том гайхамшигтай. Тэр нь ер нь бол залуучууд хэдтэй байхгүй юмсан бэ? Хэдтэй байхтай уншсан. Оо тэр нь далаад нэг 14 тавтай байхтай л уншсан. 14 тавтай байхтай. Тийм ээ. Ер нь тэр үед аяг ном орлог байсан. Тийм тийм. Гарчаг. За дараа нь би 16 7 хүрээд ирэхээр нөгөө томчуудын романуудыг уншиж эхэлсэн л дээ. Одоо яг амьдралын романуудыг. Тэхэд тэр хиний ном маш их одоо тусалж ирсэн. Чеховын номууд. Аа Чеховч нөхгүй тийм амьдралыг их гоё хошноор дүрсэлдэг. Тэгээд баргалж Чеховын номод бол хүнийг залуу хүнийг амьдрал бэлдсэн номод байхгүй. Юу н чи ингээд амьдрал руу ороод ирэх ийм юм уухай юмнууд таардаг юм шүү. Ийм уухай хүмүүс таарна шүү. Тэд нартэй чи сайхан хөнгөн шингэн харьцаал явчаарай. Бити хүндрүүлээрэ. Бити одоо орваа ямар муухай юм бэ? Энэ насан турш хүмүүс ямар муухай байдаг юм бэ? Энэ нийгэм ямар муухай юм бэ? Одоо юу гэдгийг одоо тийм үе хорвоо стан нэрэ хэрэг алга одоо юу гэдгийг амьдрал ямар муухай юм стэйн насан турш хүмүүс ямар муухай юм гэж одоо унд ууцаж, гомдож, уурлах ерөөсөө хэрэггүй. Яг бол ерөөсөө нийгэм хүний нийгэм гэдэг чинь тийм сонирн байдаг байхгүй юу? Янз бүрийн хүмүүсээр дүүрэн байдаг байхгүй юу? Тэрс бүхэн адилхан болоод өстой уйдахтай шүү дээ. Тийм үү? Одоо бүх эмгэгтэйчүүд мисс байх юм бол уйдахтай байцгаа. Тийм үү? Тэн дотор арай мисс бишиг сонирхоод хайгаад эхэлсэн байцгаа. Тэрнтэй адилхан бүх нэгэлэх мундаг байх юм бол бас уйдахтай шүү дээ. Тэр дотор ч бас нэг бүтггүй нөхдөд байна гэдэг чинь сонирхолтой байхгүй юу? Тийм ээ. Тэгээ тийм залуу үеийг яг нэг тийм нэг юунд бэлдсэн юм шиг номолдоо. Тий. За Монте-Кристо гэн бол бас тийм бас залуу хүнийг амьдралд бэлдсэн. Айхтар философийн утгатай ном шүү дээ. Манад л одоо нэг л тийм нэг хамгийн сүүлд их баяжаад байгаа. Тийм үү алт мөнгө олоод байгаа гин сонирхоод алт мөнгөний сонирхоод гэдэг болохоос шүү. Хамгийн лайк сонирхлыг хүний өшөө аваад. Тийм төгшөө аваад энэ тэрнийх чухал шүү байхгүй юу? Хамгийн гол нь тийм үү залуу хүн бичиг үсэггүй ч гэсэн тийм үү өөрөөр хэлвэл хажууд нь олигтойхон шиг мастер олигтойхон шиг хүн байх юм бол тийм үү ямар гоё өөрчлөгдөж шинжлэгдэж юм сурч боловсртой болж өгнө гэдэг чи харуулж байгаа. Хүн тийм л тэр хиний юу вэ? Нэр нь юу вэ? Фараби юу вэ гэх юм блэ? Тийм одоо өгүүл байдаг шүү дээ. Фарага ч үлээ. Фараги ч үлээ тий. Оо юу юу. Фари. Фари тий. Фари. Фари шиг тийм өгөн уулын ямар ч хөвгөнд таарах ёстой байхгүй. Тэгвэл тэгж гоё хүн болгодог байхгүй. Аа. Тий. Бичиг үсэхгүй шүү дээ. Одоо Эдмонд Дантес. Тий тий зүгээр нэг. Өөр нэг далайчин залуу сайхан бий тий. Тэргүүрээ Мерседесгээд гоё хүүхэндээ дурлцсан, хормоо их гэж байгаа. А зориг хатуучльтай учраас хин ер нь ирээдүйд онгоцны ахмад болох ирээдүйтэй. Тийм багж болох гэж байдаг шүү дээ. А нэг л юм байхгүй шүү дээ тэр залууд. Бичиг үсэг байхгүй, боловсрал байхгүй. А тэрийг шоронд олж авч байгаа байхгүй. Аа. Сайн тэр Фариагийн тий.
тарлаад тэгээд тэр чинь одоо 20 хэдэн насандаа гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд тэр номын цаад зорилго нь юу гэлээд байгаа бол альваа хүнд наад зах нь одоо 8-аас одоо 10 жил ч гэдэг юм уу мэдлэг боловсрол суралцах хугацаа хэрэгтэй гэдгийг л харуулж байгаа байхгүй. За тэгээд гэр орон илүү дутуу хүмүүсээс хол тусгаарлагдсан байх хэвээр. Тэгэхгүй орой одоо гэртээ арчих юм бол тэр нөхөр чинь. Хэрвээ Эдмонд Дантес орой найз нартайгаа уулзчихдаг, уулзаад пив уучдаг, гэртээ очиод ээж автайгаа уулзчихдаг байсан бол хизээш тийм мундаг залуу мэдлэг босртой залуу болчихдаггүй байхгүй. Гэртээ уудчих. Нөгөө ээж нь бухарсгийн яриад аав нь юу гэдэг юм мундаг залуу бол Ахмад бол чиний тэр ном уншиж боловсртой болох гэж хаашаа харсан юм бэ гэдэг ингээд хүүгээ баллаа шүү дээ. Тийм. Тийм учраас тэр ээж аваасаа хол байна гэдэг чинь айгүй чухал байхгүй юу? Хүн мэдлэг босртой болох гэр орносоо олох хэрэгтэй. Тийм учраас дээр үе тэр их сургуулиудын дэргэд 10 жилийн сургуулиудын дэргэд дотор байр байгуулсан чинь тийм үчиртэй байхгүй зорилго нь. Дотор байранд байгуулсны цаа зорилго чинь бол хүүхэд залуучуудыг ээж ав гэр орноос нь хол байлгах хэрэгтэй байхгүй. Хэрвээ боломжтой болох юм гэвэл. Тийм. Хүмүүс би одоо энэ моист лекц уншчих та ойтууд хэлдэг байсан байхгүй. Тийм та нарын те гэртэл та нар гэртэ харьчих учраас би та нарт ямар ч мэдлэг олсон л яриад ямар ч ашиггүй хол ачаадаггүй. Тийм. Эсвэл гутрам. Яг бол би чанд танарт одоо философийн өндөр мэдлэг ярьлаа. Үнэн ярьлаа. Тийм үү? Мэдлэг боловсрол. Гайхамшигтай би танарт ярина. Хүндэр төгтний. А орой гэртээ очиход ээж чинь гачи юм ярина, аав чинь гачи юм ярина. Найз нартайгаа уулзсан найз нар чинь гачи юм ярина. За ингээд чи яах вэ? Маргааш өглөө тарилга очиж ирэх ч гэсэн. Тэг баргал чи надад жоох уурлчихсан ярина. Тийм. Хэрвээ би чамаг үнэхээр мэдлэг боловсртой болох юм гэвэл чамаг би дотор харин л байх хэвээр. Тэгчээч хүний чинь вакуумжуулж ийж мэдлэг өсөлтөй болгодог байхгүй. Аа. Ээж автагаа уулзчихсан цагт, найз нартайгаа уулзчихсан цагт бол ямар ч боломж өг. Аа. Зүгээр хутлаа. Одоо хутлаа над миний имийг сонссон болно. Тэгэл одоо жижиглэх байх. Нэг ойлгосон царайлж. Аа. Тий. Тэгэл цаашаа очиод нөгөө дултгаа энэлж хөрөлдөөл нөгөө мухарсгээ яриад явчихсан шүү дээ. Ер нь хүн хөгжид дэвчхийн тулд зориг хэрэгтэй гэдээ ярьлаа шүү дээ. Тэр маш их зориг. Энэ нэг ярмаар байна тий. Энэ зориг бол ерөөсөө нөгөө юу гэж зоригийн эсрэг зоригтой байхын эсрэг чинь одоо юу багчаа хулчгар гэсэн үг шүү дээ. Хулчгар өөртөө итгэлгүй тийм үү би чадахгүй болов эсвэл хажиг ухаан хүмүүсийн нөлөөнд маш хурдан автагддаг тий. Тийм одоо хүмүүсийг хэлээд байгаа шүү дээ зориггүй хүмүүс гэдэг чинь. Тийм хулчгарт хүн хэлж байгаа шүү. Яагаад хулчээдэг вөхөр багаас нь өөрт нь итгэлгүй болгочихсон ээж аав. Тийм. За эсвэл бол одоо найс нар нь яадгийн нэг атархалт ихтэй. Тийм. Одоо найс нар бол хамгийн том дайсан шүү дээ хүнийг хөгчгöd. Тийм найс нар ч л хүнийг ер нь хоош нь татж байгаа шүү дээ. За чиний мундаг болдог гэж хайсан. Чи ном уншдаг гэж хайсан. Хизээ ийм мундаг болчихсон юм. Гэхдээ ялж шүү дээ одоо. Тийм. За тэгэхээр ээж аавсаа яаж эрхчлөлтөд болох уу? Оюуны эрхчлөл. Найзаасаа яаж ёс суртахууны эрхчлөлтөд болох уу? Тийм. Маш их чухал. Одоо миний одоо эрхчлөлөө ба эрхчлөлөө эрхэм үг гэдэг нэг улаан ном биш шүү дээ. Тэндэр бол энэ тухай би маш их битсэн шүү дээ. Тийм. Юу нь бол тэр зоригоо зоригтой байна гэдэг чинь эрхчлөлтөө байна гэсэн үг шүү дээ. Тийм. Хулчгар биш. Тийм. За тэгэл одоо яадаг юм? Ян зүрийн хүмүүсийн ухуулга тийм үү? Сонин одоо юу гэдгээ зургт хэрэгтэй хэрэггүй тийм мэдээллүүдэд хуурдагдахгүй байна. Гэхмэшлэнгийн энэ бүх чинь хүний за би ерөөсө тойрон байгаа илүү дутуу намайг хөгжиж намайг урагшлахад саад болсон тэр хүмүүсээс хол байж оюуны төвшөнд хол байж би энэ хол биш байж болно. Гэхдээ миний тархинд тоторох ухаан маань тусдаа хэрэгчлээтөө миний ухааны хинч харчих боломжгүй учраас тэр дотроо би өөрийгөө боловсруулаа л явж иж болох байхгүй юу. Найз нар юу гэж хэлж байгаа юм аа тээ. Дотроо сайхан бодоол тунгаагаал явж байгаа. Тэр их л дотор зориг гэдэг аахгүй. Тэс одоо нэг зориг гэхээр сэлэн бариад буу бариад босхой хэлж байгаа биш байхгүй. Тэг хүн ч одоо бирч олонлуу тайраад боцоо золдохыг хэлж байгаа биш байхгүй. Тэр хулчгар байдлаас л салах хэвээр. Тэгээд зоригтой хэлдэг айх хэрэггүй. Хэл гэж хэл ам заяасан байна. Хэлэх л хэрэгтэй. Юу хэлэх хэвээр үннийг. Тий зөвийг сайныг сайхныг хэлэх л ёстой. Үнэхээр л надад дотор ивгүй байвал хэлмээрс нэгт бол хэлэх ёстой байхгүй. Ээж гомдчих болов, аа уралчих болов, тийм үү? Найз нар цухтаагаад төрсөн өдөртөө өөрөө болчих болов гэж удаа айх хэрэггүй.
хэлэхэрэгтэй. Багшаас айх хэрэггүй. Одоо юу шалгалт нунахчих удаа юу? Ерөөс хүн бол энэ тэгжээж бид нар амьдралд бэлтгэдэг нь шүү дээ. Тэгэхгүй хулчигаал бүх юмд найраад тэгээ нэг дипломтой болоод тэлэгдэг багштай долгинол ингэж явж байгаа л амьдрал руу орох юм бол тэр хүн амьдрал яг тэр шигээр явсаргал дуусна. А компромиссыг тэгвэл тайлбарлал та. Компромисс гэдэг чинь бол хоорондоо зохицохыг л хэлж байгаа шүү дээ. Тийм үү? За та тийм үү? Тийм. Би тийм үү? Тийм. За хоёла тий. Зохицё. Тий. Та ээж гэдгээрээ ээжийнхээ байранда бай. Би хүү гэдгээрээ хүүгийнхээ байранд бай. Би бол юм сурж байгаа хүн. Би их сургууль сурж байгаа. Тийм үү? Би ном уншиж байгаа, би өөрчлөгдөж байгаа, би шинжлэж байгаа. Миний өөрчлөг шинжлэж байгааг та хүлээмшөөрнө үз. Тий, баярлалаа. Ээжгүй яах вэ? Тийм шүү. Тий, миний энэ хүүхд хөгжих чинь хөгжиж явж байгаа юм чинь. Би одоо тий хүүгээ одоо эсвэл охин луга ингэж юм хаа бүдүүлэг дайрч болохгүй. Тий юм хэлэхээр нь одоо чи яасан том толгойтой юм чи гэдэг юм уу? Тий намайг байгаа цагт одоо ингэ том толгой гарахгүй шүү ч гэдэг юм уу? Намайг амьд байгаа цагт одоо яадаг чинь тэгэж өстө болохгүй. Тий өстө үнэхээр бахарах ч байх хөгж туслах ч дэмжлэх хэрэгтэй юу? Хэлээрэ. Тэгэл болоо. Эний чинь компромисс тохиролцох. Би залуу хүн шинэ рүү явж байгаа. Шинтэй та зөрчилдөн. Яг л та хуучны хүн. А тэглээгээд таныг эсрүүлж байгаа биш. Таныг доошоо хийж байгаа биш. Яг л шинийг та хуучин хүн учраас хүлээж авах жоох удна. Би бол гэс хүлээгээд авчих. Таны амьдралын туршлага, ээжийн амьдралын туршлага, аавын амьдралын туршлага надад хүчингүү. Яг л таны тэр цаг үе чинь өөр. Өнөөдөр миний цаг үе өөр. Тэгэхээр таны амьдралын туршлага миний энэ цаг үед даанч хүчингүү. Тэглээгээд та одоо муу гэсэн үг биш. Цаг үе өөр юм. Тэг дэлхийн нөхцөл байдал ийм болчиход байна. Тий, би тэр дотор л өөр өөрийг авч явах ёстой шүү дээ. Шинэ нөхцөл байдал дотор. А тэгэхээр хуучин нөхцөл байдлыг мухарсгай яриа суугаад ич болохгүй шүү дээ. Тий. Тий. Ийм л одоо зөрчил чинь бол хамгийн одоо муу үр дагавартай биш шүү дээ. Зүгээр л наацсах. Тий, зүгээр л намайг яста харин ч баллахгүй гэж яса хамгийн ойрын хүмүүс маань яах нь намайг баллах юм шүү дээ. Надад нэг асуулт байна. Эхнэртэйг яаж та ер нь зөгцдөг үү? Тэр байж шүү дээ. Тэр бол тухайн хүмүүсийн л асуудал. Тийм ямар нэгэн аргаар тэгэл зөгцөн шүү дээ. Тэр дүр үүтэй чинь тодорхой нэг хэмжээгээр хүмүүсийн хооронд чинь нэг итгэлцэл үүсчихэж байгаа шүү дээ. Яг бол нэг ойролцоо насны, ойролцоо амьдралын нөхцөл байдалтай. Учираас ерөнхийдөө ихэх асуудлууд бол мэдээж юм болчихж байгаа шүү дээ. Тийм мэдээж нэр явчихж байгаа шүү дээ. Тэр түрүүгээ тэгэл ойлгомжтой болчихж байгаа юм чинь тийм үү? Ийм үед яаж ханддаг вэ? Ийм асуултанд яаж хариулдаг вэ? Тэр чинь ерөөд ойлгомжтой болчихж байгаа байхгүй юу? Тийм тэр чинь тэгэл таньчихгаа шүү дээ. Тийм. Тэгээд таньхаа ямар ч асуудал байхгүй. Таних үртлээ бол бас нилэн яг тэмхэн болно шүү дээ. Тэр бол яг тэр шүү дээ. Баян шүү дээ. Тийм. Боловсролын асуудал шүү дээ. Ер нь ойролцоо боловсролтой, ер нь ойролцоо ном унших дуртай, ойролцоо номын ч юм уу одоо юу гэдгийг тийм байвал их амар хүмүүс юм. Тийм байна тий. Тий, одоо жишээлбэл одоо тамирчин хүмүүс хоорондоо суучих шүү дээ. Тэр чинь амар байхгүй. Тий, би одоо нэг жудо эмэгтэйтэй суудсан бол хэцүү шүү дээ. Жудог нь ойлгох гэж. Тий, одоо таа тий. За, эсвэл л одоо яадгийг сансрын нисгчтэй суучдаг юм одоо яадаг тий. Юу н ойролцоо төшөлд байвал их амар. Эсвэл бүр хязгааргүй одоо баяны охинтой суучвал хэцүү шүү дээ. Би ч өөрөө мөнгөгүй. Тийм шүү дээ. Нөгөөд чи одоо мөнгөөр булаад идэг. Тийм үү? Одоо би ч тэгмэргүй шүү дээ. Би ч одоо өөрийн гэсэн бахархалтай байна шүү дээ. Тийм. Би өөрийнхөө олсон мөнгөөрөө л амьдрин шүү дээ. Бэлэн тийм үү? Над руу цутгсан мөнгийг би авахгүй шүү дээ. Бохир мөнгө. Эсвэл бол одоо маш их тийм шашны, христийн шашны ч юм уу, буддын шашны бүр амар сүсэг бишрэлтэй үнтэй бол бас хэцүү. Тийм, би ч сүсэг бишрэл ба шүү дээ. Тийм, тэгэхээр ер нь хүн өөр сайн бодох хэрэгтэй л дээ. Тийм, ер нь ойролцоо толгойн ажилдаг, ойролцоо сонирхолтой, ойролцоо төвшөнд боловсралтай тийм байвал амар л даа. Тийм, тийм. А ялгаа их тусмаа зөрчил гэсэн шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр ялгааг аль болох л одоо бодох хэрэгтэй. Одоо аль жигэл ёсортхонтой хүн байвал их зүгээр. Жингэн бүдүүлэг зэрлэг одоо тийм үү? Яасан ч чаддаг гэсэн бол бас хэцүү. Тийм үү? За тэгэл одоо янз бүр юм байна шүү дээ. Тэгэхээр өрөнд бол
тэр ер нь хүмүүс одоо гэр бүл болох та. Гэтэ орчин үеч одоо нэг гэр бүл болох чал өөр утгатай болчихлоо одоо орчин үеийн хайр дурлал бол одоо тэр бидний тэр өмнөх үеийн тэр хайр дурлал шал өөр шүү дээ. Одоо бол хайр дурлал шал өөр болчихсон шүү дээ. Ер нь одоогийн хайр дурлал гэж хэлэхч маш их гэсэн. Тий, ер нь бол нөгөө түрүү хэлсэн шүү дээ. Бидний үеийн амьдралын туршлага болоод өнөөдрийн энэ цаг үед бол ер нь тарахгүй. Тийм учраас би ер нь бол залуучууд ч юм уу янз бүрийн хүмүүс ингээд надаас зөвлөгөө авах гэдэг л аюу их зөвлөгөө авах гэдэг. Одоо философч хүн сэтгэл зүйн зөвлөгөө авах, амьдралын зөвлөгөө авах. Би ер нь зөвлөгөө өгч чадахгүй гэдэг. Чи одоо өөрөө л бид. Тэг чи одоо өөрийнхөө замаар яв. Алд бол өөрөө алд. Тэр алд бол чамд маш их том туршлага болно. Тэг чи ялтахаас битээ яасан болчихор юм. Тийм. Гэхдээ заримдаа хүмүүс нэг өрөвдүүлэн санагддаг штэ. Тэг өрөвдөх гэдэг үг чи би одоо англи герман хэл дээр хайгаад олсонгүй шүү дээ. Олсонгүй юу? Тэгэхээр тэр артмнүүд тийм өрөвдөх гэсэн үг байдгүй юм байна. Одоо сострадание гэдэг нэг үг байгаа. Орос дээр бол. Яг л. Гэхдээ тэр чинь заавал их өрөвдөх гэсэн үгтэй биш л дээ. Яг л чиний одоо чамаг би ойлгож яах гэсэн юм явж байгаа л та. Тэг хамт зовж яах гэсэн үг. Хамт зовж яах гэсэн юм. Тэг хамт зовж яах. Германы Mitleid гэсэн нэг үг байдаг л та. Чиний зовлон би одоо бас хамт мэдэрч юм шүү. Хуваалцсан шүү. Чамаг тэгтэй айлах миний сэтгэл яаж гэж шүү. А тэгтэй хүнийг өрөвдөнө гэдэг монгол өгч өөрөө нэг тийм хүнийг тийм доош ичдэг байхгүй юу? Тэ одоо нэг өрөвдөж гинэ чамаг гэдэг чинь нэг тийм хүнийг айгүй доош ирч байгаа. Би өрөвдөнө мэдэрч сэтгэл. Тий би өрөвдөнө гэж шүү хүнд. Тий би тийм өрөвдөлтөө биш байх уучлаарай. Тэгтэй заримдаа хараах юм. Заримдаа би яг амьд. Яг жоохон хүүхдэг бол өрөвдөж олно. Насан турш хүнийг юуг нь өрөвддөг юм? Гэ өрөвдүүлмэр санагддаг үе гарч ирсэн үү? Юу ч тийм ичмэр байхгүй шүү. Тийм ичмэр юм байхгүй. Тийм үү? Тий, би өөрийн хүнийг хүүхдэг л өрөвдөж болно. Би өөрөө гээ өрөвдүүлэх юм яса уучлаарай. Тийм тэнэг юм байж болох уу? Би өөртөө өөртөө бахархалтай байна. Тийм үү? Тий, нэгдүгээр, хоёрдугаар би хүн маш бардан биш үү? Хүнд бас би гомдох дурггүй. Аа, гомдох бол хүнд гомдож байгаа. Бас өөрийгөө доош хийж байгаа байхгүй. Тэгэхээр өрөвдөн гэдэг нөгөө хүнөө доош хийж байгаа байхгүй. Аа. Тий. А гомдох гэдэг чинь өөрийгөө доош хийж байгаа. Тэг. Хүүхэд бол яг гомдно. Тэг. Ер нь монголчууд ингэ тархах дандаа хүүхдийн юм яриад шүү дээ. Сэтгэл жухалчих шиг. Гү сэтгэл чинь хүүхдийн л юм байхгүй. Насан турш нь сэтгэлээр яах вэ? Бодолж жухал шүү дээ. Мэдлэг жухал. Боловсрол жухал шүү дээ. Тэг. Хүүхдийн юмнууд яриад байгаа байхгүй. Тэр өрөвдөх, гомдох, сэтгэл мэтгэл гэсэн юм бод учраас. Тэг хүүхэд л байна шүү дээ. Бид насан турш хүмүүс юмдаач гомдох юм. Юугаач өрөвддөг юм. Юу би хин хин дөрүүлэх гэх юм. А одоо би зүгээр нэг юм асууя. Одоо би ажилда амар дуртай байла. За. Айгүй дуртай. Энэ ажилласаа би хоцрохгүй юмсан гэж бодож явж байна. Тий. Тэгэхээр энд миний сэтгэл орсон байна уу? Эсвэл бодол орсон байна уу? Энд бол яг таа. Юучинд явж байгаа шүү дээ. Тэгэд айгүй дуртай. Яг нэгдүгээр яг дуртай гэдэг чинь яг мэдээж нөгөө бодол бол тэр төргүй явж байгаа. Яг бол би нэг одоо чадна. Эндээ дуртай. Өөртөө ихтэй байх гэдэг юм авч байгаа. Нөгөө тэр энэ ажилласаа одоо яачихгүй гэдэг чинь нөгөө сэтгэл юм ажих байхгүй. Сэтгэл чинь яг зовж байгаа байхгүй. Нэмийг айж гэдэг юм чинь дэмий сэтгэл зовлт явж байгаа байхгүй. Тэр их хэрэгтэй. Тий. Ер нь бол тэгээд ер нь шинэ нөхцөл байдал дахиад шинэ шанс ч гаргаж ирж магадгүй. Тий. Тийм учраас хүн бол заавал нэг юмнаас ингэж тийм үү? Яг хэрэг хүн бүдрээд азштай асуу юм байдаг. Тэмээ тээ. Тий. Тийм учраас ерөөсөө заавал нэг хүнд байж штэ. Яг хэрэг хүн бол ер нь амьдрал руу хүн урагшаа сонирхч ил харах хэрэгтэй. Юу болов болог. Тий. Урднаас бүх юмыг мэдэх шиг өтгөртэй юм бол байхгүй. Тэмээ тээ. Одоо энэ хүмүүсийг хараад байхад энэ за ялгваа залуучуудыг хараад байхад бүгдийг уртаас мэдэх гээд байгаа байхгүй. Ямар хүнтэй суух бол гэж амар очдог ч юм. Тэгж мэдчих яах юм. Зид тийм ямар мэрэгчлээ болох вэ гэж. Уу ямар ажил дурах вэ гэж. Юу н ямар цалиа авах вэ гэж. Ирээдүг л мэдэх гээд байгаа. Уу тийм мэдэх боломжгүй шүү дээ. Тийм дээ. Уу тийм мэдээд уйт хартай шүү дээ. Аа. Тийм лам нарт мөнгө төлж асуудаг гэж байгаа байхгүй. Уу тийм одоо ёстой солиорлол шүү дээ. Аа. Тий яах юм. Тэгж өөрөө тэгж арчаагүй байдалд орулж. Аа. Тэрний орон зоригтой байх хэрэгтэй шүү дээ. Гулцгар хүмүүс л хүнээс юм асууж байгаа шүү. Би ямар хүнтэй суух бол өдөр гээд. Гэхдээ ер нь ямар хүнтэй суусан яа дээ. Тийм нэг дуу. Хоёр дахь удаа тэргүй амдрил гэдэг чинь тийм шүү. Тэгэл болохгүй тэгэл салаа дараагийн хүнтэй суух гэдэг чинь дөрөв ерсэн шүү. Хүн зөндөө биш шүү дээ. Тэр одоо тийм одоо үрдийн үрдийн мөнхийн үрдийн хайрмаар тийм одоо хачаа чинь тэнийг юм ярьж болохгүй шүү дээ. Тийм. Амдрил сонирхолтой байх хэрэгтэй. Амдрил сонирхолтой. Одоо би их сонир. Нэг юм ингэ гэдэг барьцсан нэг ингэ тийм үү гадуу барьчихэд ич болохгүй байхгүй. Ингээл болоо. Одоо чамтай л одоо энэ мэрэгчлэлтэй л
Одоо энэ ажилтай л гэж зуураад иж ерөөс болохгүй байна. Тий. Маш их хөнгөн байх хэрэгтэй. Ерөөс энэ хүмүүсийг хараад хахад амьдрал амар хүндрүүлж байна шүү дээ. Хөнгөн байх хэрэгтэй шүү дээ. Тий. Би одоо нэг сайхан бас нэг зургийн ярьслаг өгсөн. Нэг алдааны тухай надаас асуугаа л байгаа байхгүй юу? Та хэр алдаж явсан? Хизээ алдаж явсан? Би алдаж явсан санахгүй байгаа байхгүй юу? Тий. Яг буруутсан одоо мэрэгжил дээр ч юм ажил дээр ч юм буруутсан зүйл байж болно. Тийм үү? Эсвэл одоо яадгийн бодлогоцсон ч юм уу? Гэтэр чинь юу ч шахгүй. Тих ёстой юм чинь. Тий. Тэрс бид ерөөсө бүтлгүүтэйг ерөөсө бодоогүй байх гэж байхгүй шүү дээ. А зүгээр алдсан алдаа гэж хэлэхсэ ерөөсө мултахгүй байхгүй. Би ерөөсө алдаж явгүй юм бэлээ. Амьдралаа боцсоч. Тий. Ерөөсө гээд хүүхэд насны гэсэн айлын том хүү байсан. Тийм үгээр орныхаа ажлыг хийгээл тэгэл оюутан болоод сураад л тийм үү. Тэгэл дараа нь гэр бүлтэй болоод тэгэл ажил мэргэжил рүү гараал тийм үү. За яг арчлаа гарч ирээд миний сайн сайхан одоо тийм хүсэл мөрөжлийг эргэлсэн. Тийм шүү. Тэр үе чинь нөгөө шинжилгээний актын физик техникийн үрэлэн тэргээр ажиллаж явах чинь нөгөө арчил гараад нөгөө мэдлэг боловсруулалт чинь устгаад тэгээ дандаа хулигаануудын тийм үү зэрлэгүүдийн бүдүүлгүүдийн цаг үе эхэллээ шүү дээ. Тийм нөгөө боловсролттой сэхэд социализмын сэхэд нь ч ерөнхийдөө устсан шүү дээ. Бид нар одоо мэдчихэж байгаа. Тийм одоо ард намч байхгүй болсон шүү дээ. Тийм одоо байх ёстой газара. Тийм ер нь бол өнөөдөр бол сэхэдний бус нийгэм болчиход байгаа шүү дээ бид нар чинь. Залуу үеийн шин сэхэднүүд гарч ирэх.